За, би нөхөр, хоёр хүүхэдтэй хамт амьдардаг, ам уул маань дөрвөлээ. Гутлын салбарт болохоор 6-аас 7 жил ажиллаад явж байна. Тэр дотроо бас нэхмэл гар урлал, үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, одоо гар урлалын чиглэлээр 4 жил, 4 дахь жилдээ ажиллаж байна. Энэ бас хугацаанд болохоор зэрэг мэдээж бизнес хийж байгаа, эрхэлж байгаа, үйлдвэрлэл эрхэлж байгаа хүнд болохоор зэрэг санхүүгийн их хэрэгцээ гардаг. Одоо иймдээ болохоор зэрэг би одоо Trans Capital Bank санхүүгийн байгууллагатай хамтран ажиллаад, одоо нийтдээ 10 жил, сүүлийн 10 жил тууштай хамтран ажилласан. Тэр дундаа бүр VIP үйлчлүүлэгч болоод явж байгаа. За, одоо энэ бол манай миний хамтран ажиллагч Хобби гээд гар урлын маань дэлгүүр байгаа. Ингээд сүүлийн 4 5 жил хамтран ажиллаж байна. Энийг маш их хүмүүс ингээд сонирхдаг, сурыг бас жидүү болъё гэсэн сурагчтай зориулаад болохоор зэрэг онлайн болон танхимын сургалтууд явагдаж байгаа. ED центр буюу бизнес, эмэгтэй бизнес эрхлэлтийг дэмжих хөтөлбөр хамрагдаад явж байгаа. Энэ хугацаанд болохоор бас үзэсгэлэн худалдаанд оролцсон, бас нилээдгүй амжилттай оролцоод, нилээн бас борлуулалттай хамтарч ажилласан байгаа. Энэ бол манай гутлын маань лангууд дэлгүүр Etug Shop нэртэй байдаг. Page нь бол Etug Shop гэж page байгаа манай. Дээр нас нэхмэл гутлаараа болохоор зэрэг яг нэхмэл гутал гэдэг үндсэн нэр маань байгаа. Та бүхэн бас линкээр нь ороод үзэх юм бол 100 цагийн хувьд бол би ерөөсөө өөрийнхөө брэндээр, зайцхан брэндээрээ үргэлж зуны торшоол гоёод явж байгаа. Одоо ч гэсэн бас өмсөөд явж байна. Амжилт бүтээл бүхэнтэй минь хамт байдаг Trans Capital санхүүгийн байгууллагатай маш их баярлалаа.